байна гэдгээ бол ер нь харлаа штэ. Ямар хот байгуулав? Одоо аймаг сумдууд бол бүгд араас нь орж байгаа. За тэр 60 70 оны үед бол Улаанбаатар, Эрдэнэ, Дархан гэдэг энэ хотууд бол бүгд л одоо гадны одоо тухайн үедээс зүйл толгой тулс. За зарим жижиг суурин бол одоо Герман, Югослав гэдэг ийм орнуудын одоо төлөвлөлтөөр хийгдсэн байдаг. Ер нь сүүлийн 30 жилд бол Улаанбаатар хот бол төлөвлөлтөөрөө бүр социализмын үеэсээ ч ухарсан байгаа. За бид бол манай ажлын Арслан намын бүлгээс хилцүүлэг хийсэн. За хилцүүлэг дээр яамны одоо холбогдохын залуучууд бүгдээрээ ирсэн. Үнэхээр энэ хүмүүстэй бол одоо янз бүрийн асуудал ярих юм байхгүй. Ягаад гэхээр энэ хүмүүс л өөрсдөө маш өндөр мэрэгжилттэй, ажлаа сайн мэддэг, одоо тэр танилцуулга өөрсдийнхөө зүгээс л бүх юм аа л хийж байгаа. А гэхдээ яг газар дээр очиод газар олголт, хот төлөвлөлт шал өөрөөр гарч ирдэг байхгүй. Сүүлийн 30 жил тийм л ааш. Өмнө нь барилгын хууль гээд энд бид нар зөндөөл баталж ирсэн. Хот тосгоны хууль гээд ингээд зөндөөл зүйл ярьж ирсэн. Дандаа эсэргээр нь л газар олгогддог шүү дээ. Тэгэхээр энэ учир нь одоо юундэ байна? Энийг л таслан зогсоохгүй бол энэ мэрэгжлийн байгууллагыг энэ одоо том толгойтой авилга авдаг улс төрчдөө салахгүй бол бид нар цаасан дээр хичнээн сахаа ойлгоод ямар ч нэмэр байхгүй. За дээрэс нь энэ нэг зүйлийг л асууя. Энэ хот байгуулалтын энэ баримт бичиг ерөнхий төлгөөгөө бол хангалттай байгаа л да. А гол нь энэ дээр нөгөө гүйцэтгэлийн хяналт алдагдчихдаг. Тэгэхээр одоо энэ шинэ хуулинд чинь та нарын төлөвлснөөр та нарын батлуулсан одоо энэ хуулиар чинь одоо алдаа гараад гажуудал гараад хин нэгэн одоо эрх мэдэлтэн дураараа одоо газар олгоод энэ чинь одоо иргэдийн эсрэг хийж байгаа л гэмт хэрэг штэ. Ийм үед одоо яг хариуцлага нь юу ах юм бэ? Сая Магнас Уран дарга зүгээр ажхуй нэгжүүдэд л хүлээлх хариуцлага энэ эргэтэн дарахтанда хүлээлх хариуцлага нь юу ах хэвээр. Энийг бол чангатгах хэрэгтэй шүү дээ. Одоо тэр эрүүгийн хуулиарч байдаг юм уу? Энд чинь хүмүүсийн хамгийн амьдралын чухал зүйлийг бол устгаж байгаа. Тэгэхээр би бол өнөөдрийн хүртэл ганц ч дарга энэ дээр хариуцлага хүлээсник би бол сонсоогүй. Ерөнхий төлөвлөгөөний газрын дарга нар гээл байна, хотын дарга нар гээл хотыг ийм болгох чинь өнөөдөр хариуцлага хүлээсэн байхгүй байгаа. За дээрэс нь бид бас энэ хит хитэн хуультайгаа уялдаа холбоо гаргахгүй бол бас амгүй болох магадaltaй. За засаг захиргаа, нутаг дэвсгэрийн тухай хууль, хот тосгоны тухай хууль, нийслэлийн эрх зүйн байдлын хууль бүгдийг нь уялдуулах хэрэгтэй. Тухайн шатны засаг дарга ямар эрх мэдэлтэй байх юм, ямар бүрэн эрхтэй байх юм, иргэдийн хурал нь ямар байх юм гэдгээ хин. За барилгачлалтын талбай 70%, бусад нь 30% гээд ингээд өгчдөг штеп. Энэ одоо хөгжиж байгаа орнуудтай харьцуулах ер нь ямар байдаг юм бэ? Дээр нь жигтэйхэн өндөр юм барьчаад нэг жижигхэн газар дээр 70% нь барилгаж, 30% нь тоглоомын талбай, ногоон байгууламж гэх нэг харин жижиг юм. Тэгээд одоо 20-30 давхар юм барьчдаг. Энэ дээр одоо яаж зохицуулах юм болоо? Энэ дээр бас өндөр байшин барих тусам энэ харьцаа одоо өөрчлөгдөх юм уу? Тэг асуумаар байна. Дээрэс нь одоо ингээд хотхоноор нь газрыг өгчдөг. Тэгээд нөгөө хувийн компаниас очиж газар гуйж штэ. Энд улсын цэцэрлэг барь. Энд сургууль барь гэд. Одоо энэ асуудлыг наан чи одоо яаж орсон юм байна? За дээрэс нь төрийн байгууллагын хүн суртал хүлээлт чи ер нь хэлбарших юм уу? Энэ хувь батлагдсанаар гэсэн ийм хит хитэн зүйлийг бол асуумаар байна. Тэгээд хамгийн гол санаа зовж байгаа юм бол заах хууль бол сайн батлагдлаа гэхэд энийг зөрчсөн хүнд одоо тэр хүлээлг хариуцлага хамгийн чухал байна. Одоо бид нар ярьдаг шүү дээ хүүхд төчрхээсэн хүмүүсийг одоо тэр хуулийн чангатг гэдэг шиг эн чинь бас л хүн төрөлхтний эсрэг хийж байгаа, бидний хүүхдийн эсрэг хийж байгаа гэмт хэрэг шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас одоо гол дэлгэрэнгүй хариулт авмаар байна. 83 дахь микрофон Магнас Уран дарга. Одон төвийн гишүүний асуултанд хариулъя. За газар олголт та холбоотой асуудал бол ерөнхийдөө газрын хуулиар явна. Гэхдээ хот байгуулалтын энэ хуулиар батлагдсан төлөвлөгөөний хүрээнд одоо газар олголтын баримт бичгүүд, газар зохион байгуулалтын төлөвлөгөө, тухайн жилийн төлөвлөгөөнүүд ингэж одоо батлагдаж явах хэвээр. Энийн хэрэгжилтийг бол онцгой анхаарвал онцгой анхаарч хариуцлагын асуудлыг чангатахаар бид нар газрын хуулийн багц хуулийн төслийг бид нар энэ 11 сард замжгүй 12 сар гэхэд оруулж ирж хилцэн гэж хилцүүлнэ гэж тооцож байгаа. Өчигдөр байнгын орон дээр бол бас хилцгэсгийн шийдэж газрын хуультайгаа уялдуулвал авч үзүүл яасан бэ гэдэг санал гарч ирсэн. Энийг бол бид нар бас ярилцаж болох байх. За гүйцэтгэл ер нь цаашдаа бид нар энэ газар олголт дээр сайн таны хэлдэг шиг зөрчлийг гарахгүй байх тал дээр бид нар цахим болох асуудал дээр онцгойлон анхаарч газар зохион байгуулалт геодезийн зураг зүүн газар дээр бид нар
ерөөсө цахимаар бүх асуудлыг шийддэг. А тэн дээр ямар нэгэн мэдээлэл орохгүй, хүлээж авахгүй тохиолдолд юу ч хэвлэгдэхгүй, ямар ч дугаар олгохгүй, ямар шийдвэр гарахгүй ийм төвшөнд бид нар одоо юм боож байгаа. Ойрын хугацаанд бид нар энийг одоо бусад улсын бүртгэлийн газар болоо, бусад холбогдох газруудтайгаа хамтраад тэ энийг бол нэг мөр хэрэгжүүлж эхлэхээр ийм төлөвлөд одоо бид нар одоо хэрэгжүүлэх бэлмэлсэн байгаа. За гүйцэтгэлийн хяналт дээр дөрвөн сайд хэлсэн 2 жил тутам одоо энэ бид нар баримт бичгийнхаа гүйцэтгэлийн хяналтыг хийнэ. За тэгэл улсын хэмжээнийхийг бол засгийн газар дээр 2 жил тутам ярина. За аймагны нийслэлийнхийг бол аймагны нийслэл иргэдийн төлөөчдийн хурал дээр энэ хяналтынхаа үр дүнг яриад тэгэд мэдээллийн сандаа оруулдаг ийм системийг бид нар тусгаж өгсөн. За хариуцлагын асуудал дээр бид нар энэ төрийн албаа хаагч чиг үүрэг хэрэгжүүлж гэр хөхийн этгээдүүдийн хариуцлага дутмаг байгаа гэдэг дээр бид нар бусад хуулиас ишлээд одоо заасан боловч энийг бас тодруулаад энэ дээр нь хийж өгье гэвэл бид нар хийчихээ ажлын хэсгээр энийг бас болцоотой гэж ингэж байнгын орон дээр бас ярьсан. За бусад хуулиудтай уялдуулах асуудал дээр сая хэлсэн багц хуулиуд орж ирнэ. За дээр нь хот тосгоны эрх зүйн байдлын хууль, хот зүйн дахин хөгжүүлэх тухай хуулиудтай бол бид нар одоогийн байгаа хуулиудтай нэлээ уялдуулаад дараа нь газрын хууль орж ирэхэд энэ бол уялдаад гарах юм болцоотой. Өнөөдрийн хилцэгдэж байгаа засгийн захиргааны нутаг дэвсгийн нэгдүгээр удирдлагын тухай хууль дээр бид нар бас ганц нэг заалт хилцүүлгийн явцад уялдуулах ийм одоо санал бэлдсэн. За хотхоноор нь газар өгдөг асуудал төр энэ ер нь бол цаашдаа одоо өнөөдөрч бид нар энэ газар юу барилга байшин хотхон төлөвлөлтөн дээр бол заавал нийгмийн үйлчлэгээний барилга байгууламжтай төлөвлөхөөр төлөвлөн ингэжэл бид нар экспорт магадлаа хийлгэхээр ийм шаардлага тавиад ингээд одоо хэрэгжүүлээд эхэлж ажиллаж байгаа. За 70-30% харьцаатайгаар одоо энэ газар дээр байрдаг асуудал төр ер нь олон улсын жишгийг бол бид нар харгалзаж ингэж тогтсон. За 20% нь ногоон байгууламж одоо байна 30% дотроо. Тэгээ авц зогсоолыг бол тэр дотор одоо өндөр давхраас 10 хүртэл ийм байд төлөвлөж байгаа. Аа тэгэд энэ бид нар бас нормтивтэй бас өөрчлөлт оруулах юм а давхар хийж явахаар тооцч үзсэн байж байгаа. За ойл. За одоо мөн хөргөл шүү. Солдсон аа. Би асуулт асуухсан гэж